Бутлыг бүх төрлөөр засна гэсэн хайхийг харсан хүмүүр энэ засварын газраар үйлчлүүлмээр гэлтэй. Байршил зааж наасан сум даган дутагш орвол хаан шашаага хоёр алхмын зайтай жижигвтер өрөөнд нэгэн эмэгтэй гутал уллаж өсгий хадаж суна. Түүнийг зол заяа гэдэг. Нэг үйлчлүүлэгчээс нөгөө үйлчлүүлэгчийн хооронд тун завгүй ажиллаж байна. Ихдээ сургуульд ороод ингээд сураад төгсөөд ажлын байр олдохгүй. Ажлын байр олцсон гэсэн нөгөө цалин хүрэлцээгүй. Ер нь тэгээд хэцүү хүний доор ажиллах хэцүү штэ цаг нарт баригдаад. Тийм болохоор ер нь өөрөө ингээд хичээгээд ажиллал ингээд тусдаа ингээд хуваараа ажиллал илүү амрах гэж бодоод ямар ямар үйлчлэл үзүүлж байна. Манай гутлын хоншоор тарина, уул солино. Тэгэл гутлын гутал болон цөөхний бүх төрлийн ойдлууд хийн, гутал цэвэрлэнэ, гутал угаана, будна. Тэгээ бүх төрлийн засварууд хийдэг. Зоосыг өглөө эрт босч орой айж унтах зарчимтай. Ажлаа өглөөний 8 цагт эхлүүлж шөнийн тэгтэг цагт дуусгадаг байна. Өдөртөө 10-аас 15 гутал дунджаар засдаг байна. Тарчаад би нэг айлуудаас гутал аваад гут цэвэрлэх гутал дуудлагаар цэвэрлэгээний гутал аваад тэгээд нөгөө гутлаа угаа цэвэрлжээд буцаагаад хөргөж өгөөд тэгсээр л орой 11 12 гээд гэлугаа ордог. Миний хувьд бол энэ гутал цасаад олсон мөнгө миний амьдрал бол хөрөлцөөтэй л байна. Ам бол хідүүлээвэ. Ам бол гуруулаа. Хоёр хүүхдтэйгээ амьдардаг. Тэгэл хүүхдүүдийн нөгөө нэг одоо сэхжээл сургууль, секц, мэгц тэгэл тийм юмний мөнгө төгрөг инээ тэрэгэд ер нь бол надад бол болж байгаа. Хоримтлал бас үүсгэн. Ингээд доктоотой. Доктоотой энэ одоо хүүхдийн сургалтын төлбөр одоо энэ байрны тог усны мөнгө ч гэдэг юм уу ингээд доктоонд оройлгон мөнгөө хийдэг. Хуваагаад хийдэг. Бас тэгвэл л зүгээр юм л шүү. Би болохоор нөгөө нэг Монгол арьсан уловч хий гэж бодоод байгаа байхгүй юу? Яг цэвэр арьсан уловч одоо хятадаас л уловчууд орж ирж байна. Ажил хүний голдог болохоос хүн ажлыг голж болдгүй юм. Тийм болохоор залуус минь одоо нөгөө нэг тууштай байгаад одоо ямарваа нэгэн мэрэгжил одоо ямарваа нэгэн хийж байгаа ажилдаа үнэлж байгаасаа сэтгэлээсээ л харамдаасаа л гэж бодчих.